Төрийн албаагчийн ёс зүйн сахилах хариуцлагын тухай хуулийн төслийн асуудлаар Хинтийн аймгийн Хэрэглэн суманд хилцүүлэг болж өнгөрлөө. Улсын хурлын ёс зүйн байнгын хуулийн төрийн албаны зөвлөлт хамтран үйл ажиллагааг зохион байгуулсан юм. Хуулийн төслийн хилцүүлэгт Хинтийн аймгийн төр захиргааны нутгийн удирдлагууд оролцлоо. Улсын хурлын ажлын хэсгийн гишүүдийн боловсруулсан хуулийн төслийн гол үзэл баримтлал нь төрийн алба ард түмэндээ үйлчлэх ёстой гэсэн зарчимд тулгуурласан байна. За хууль эрх зүйн орчны шинжилгээ хийхдээ төрийн алба хаагчдад тавигдах шалгуур шаардлагыг оновчтой болгох хариуцлагын механизмыг тодорхой болгоход анхаарна гэж улсын хурлын ёс зүйн сахилах хариуцлагын байнгын хорооны удирдлага болон улсын хурлын ажлын хэсгийн гишүүд үзэж байна. Чатыг дээрээс нь шүрдэх зарчим хэрэгжээд одоо бодлогоор хэрэгжиж эхэлж байгаа учраас зэрэгцүүлээд төрийн албан хаагчдын ёс зүйн сахилгын хариуцлагатай холбоотой энэ бодлого энэ бүхнүүдийг одоо оруулаад ингэ явуунаа гэсэн ийм л одоо чиглэлтэй байгаа. Өнөөдрийн байгаа одоо төрийн албаны одоо сонгож шалгуулалт замун одоо төрийн албан дахин мэрит зарчим болвол тухайн одоо албан хаагч ажилласан жилээр хэвчлэн одоо үнэлэгддэг. Өөрөөр хэлбэл тэнд бол одоо чадхуун зарчим заман одоо чадвартай мэрэгсэн тухайн одоо салбарын одоо мэрэгчлэлтэй гэдэг одоо зарчим бол маш бүдэг үйлчилж байгаа. За тийм учраас чадвартай ажиллах юм бос сувчнуудыг одоо ирч хах. За дээрэс нь одоо энэ төрийн албаны сонгон шалгуулалтыг илүү нээлттэй заман иргэдэд хүртээмжтэй болгох чиглэлээр одоо энэ одоо хуулийн гол төсөл явж байгаа. За төрийн албаны зөвлөлийн тайлангаас үзвэл одоогоор улсын хэмжээнд төрийн байгууллагуудын дэргэд ёс зүйн 1190 гаруй зөвлөл ажиллаж байгаа юм. За цаашид ёс зүйн зөвлөлүүдийн эрх мэдэл үүрэг нөлөөг нэмэгдүүлэх шаардлага бий гэж хэлэлцүүлэгт оролцогч талууд үзэж байна. За төрийн албаны зөвлөлийн аймаг орон нутгийн дах салбар зөвлөлүүдийн үйл ажиллагааг өргөтгөх, төрийн албыг төлөвшүүлэх, ёс зүйн сахилах хариуцлагыг дээшлүүлэхэд чиглэлсэн зарим талын зохицуулалт хийх шаардлагатай талаар Эрдэнэт үйлдвэрт дархлааж